Улсын хурлын гишүүд тойрогтой ажиллаад ирлээ. Улсын хурлаар үндэс соёлын нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэж эхэлсэнтэй холбоотойгоор гишүүд хуульд орж байгаа нэмэлт өөрчлөлтийн талаар сонгогчдод мэдээлэл өгөх зорилготой ийхүү яваад ирсэн юм. За, тойргийн томилтоос буцаж ирсэн ардчилсан намын зөвлөлийнхэн иргэд үндэс соёлын нэмэлт өөрчлөлтийн талаар мэдээлэл муутай байна гэсэн дүгнэлт хийжээ. Орон нутагт үнэндээ хэлэхэд үндэс соёлын нэмэлт өөрчлөлтийн асуудлаар иргэдэд мэдээлэл бол маш хомсгон байна. Би бол маш хомсгон байна гэж хэлэх нь зүйтэй байна. Үндсэн хуулийн талаар мэдээлэл өгөх, санд солицох энэ зарын хэмжээнд ирж байгаа иргэдийн тоо маш идэвхгүй байна. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийг энэ нэг талаас нь юу гэж илэрхийлж байгаа нь вэ гэхээр иргэд мэдээлэл өгөөсөө болоод ач холбогдол өгөх нь бол туулын баг байна гэж. Энэ бол маш их анхаарахцсан зүйлээ гэж ингэж ойлгох хэрэгтэй. За, иргэдтэй уулзаж явахд хэд хэдэн онцлог зүйлүүд ажиглагдлаа. Мэдээлэл өгөөсөө болоод иргэдэд чухам үндсэн хууль дээр ямар өөрчлөлт оруулж байгааг огт ойлголт байхгүй. Тэмцээс асуух асуулт багтаа санал багтаа. Хоёрдугаард нэг ойлгож байгаа зүйл юу гэхээр энэ эрх баригчдаар энэ хулгайл өөрт холбогдсон хууль бусаар төрийн эрх авсан ийм ёс зүйн эрх баригчдаар энэ үндсэн хуулийг батлуулах ёсгүй гэсэн ийм байр суурьтай байна. Энэ бол нийтлэг ажиглаж байгаа зүйл гэж харж болно. Хоёрдугаард иргэд бас ярьж байна. Бид огт мэдээлгүй ээжж энэ үндсэн хуулийн асуудлаар яаж санал асуулганд орж саналаа өгөх юм бэ гэдэг энэ байдал бол маш өргөн хүрээнд ажиглагдаж байна. Өөрөөр хэлбэл мэдээлгүй иргэдээр санал өгүүлнэ гэдэг бол энэ үндсэн хуулийн үл ойлгогдох зүйлийг хүчээр иргэдээр санал өгүүлж байгаа утга гэж хэлнэ. Тийм учраас эцэг хуулинд бол ийм хариуцлагагүй хандаж болохгүй гэсэн хандлага иргэдэд нийтлэг байна. Улсын хурлын үндсэн хуулийн өөрчлөлтийг батлахаас өмнө ард нийтийн санал асуулга явуулах төлөвлөгөөтэй байгаа. Гэхдээ иргэд мэдээлэл муутай байгаа тохиолдолд энэ санал асуулга нь ард иргэдийн санаа бодлыг бүрэн дүүрэн илэрхийлж чадахгүй гэж тус намын зөвлөл үзэж байна. Улсын хурлын дурал дээр явагдж байгаа чуулганы болон байнгын хорооны хилцүүлгийг хойшлуулах нь зүйтэй гэдэг саналыг тавьж байна. Хамгийн нэгдүгээрт иргэдэд мэдээлжүүлэх тэдэнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар өргөн мэдээллийг баг хороо болгон зохион байгуулах 10 дугаар сард болох ард нийтийн санал асуулганд хамгийн эхлээд ач холбогдлоо өгөх нь зүйтэй гэж ингэж үзэж байгаагаа бас мэдэгдэж байна. Хоёрдугаар энэ бүх зүйлээр ажиглагдж байгаа зүйл юу гэхээр бид нар ард иргэдийн санал бодлыг тулгуурлаж энэ хоёрдугаар хилцүүлэгт ардчилсан намын зөвлөл оролцохгүй байх нь зүйтэй гэсэн ийм шийдэл төрсөн таа бүхэнд мэдгдэе. Харин гагцгүй энэ дээр зарим нэгэн зүйлийг нэмэлт зүйлүүд бол яригдах сэдэв бол олон байгаа. Өнөөдөр бид таа бүхэнд намынхан байр зүрэг тодорхой илэрхийлж байгаа учраас илүү зүйлийг ярмааргүй. Төрийн ордноос Баярмаа Батбаяр мэдээллээ.